Нийтийн 25-аас 30% нь аналитикийн хувьд буюу биеийнхээ хэлээр ийм хөдөлгөөн хийдэг. Аав гэж хэн бэ гэнгүүт ингэ явчихдаг. Сэтгэл судлалын шинжлэх ухаанд харц дарах буюу толгой гудаалах гэдэг энэ хөдөлгөөн нь тухайн асууж байгаа асуулттай холбоотой ямар нэгэн гуниг, харуусал, зовлон, зүдгүүр, уучлж болохгүй ямар нэгэн зүй тогтол байгааг илэрхийлдэг. Зарим хүүхдээс аав гэж хэн бэ гэж асуухаар уул гэж хариулдаг. Яагаад гэж асуухаар өөдөөс салхи хэдий үлээсэн ч уул бөхийдөггүй гэдэг шиг миний аав бол амьдралд хугараагүй ноён нуруу гэж хариулдаг. Энэ хариултыг ихэнхдээ охидууд өгдөг. Эмэгтэй хүүхэд яагаад аавдаа тийм их хайртай байдгийг бүү мэд. Энэ оньсого тайлагддаггүй. Зарим хүүхдээс аав гэж хэн бэ гэж асуухаар миний баатар гэж хариулдаг. Энэ хариултыг бас л голцуу охидууд өгдөг. Зарим хүүхдээс аав гэж хэн бэ гэж зарим хүмүүсээс асуухаар зүүдэнд минь л ирдэг хүн гэж хариулдаг. Амьдрал дээр байхгүй болчихсон ч юм уу. Монгол эрэгтэй хүний дундас наслалт чинь богинохон шүү дээ, тэ. Зарим хүүхдээс аав гэж хэн бэ гэж асуухаар надад ингэж хариулдаг. Миний хамгийн их үзэн яддаг хүн гэж. Би тэр хүүхдээс яагаад гэж асууж зүрхэлдэггүй. Би нэг удаа яагаад гэд асуугаад үзсэн чинь нэг охин надад тэгж хариулсан юм. Ээмхэн жоохон байхад ээжээ хоёрыгоо салцсаныг мэдээгүй. Тог тасрахад ийм ганцхан шиг лаа асааж ширээн дээр тавьчихаад тэгээд аавыгаа ороод ирэх болов уу гэд хүлээгээ суухаар орон доороос мангас гарах ирэх гэж байгаа юм шиг тийм чимээ юмээ гарахаар би аавыгаа ороод ирээсэй л гэж их боддог байсан. Тэгээд миний аав орж ирэхгүй нэг хоёр хоносон, нэг сар 2 сар болсон. Тэр нь нэг жил 2 жил болсон. Хааяа нэг хүүхдийн баяраар ирдэг байж байгаа сүүлд нь бүр ирэхээ болиод алга болчихсон. Би тэр үед аавыгаа удаан хүлээж исэн, хүсэж исэн учраас ирэхгүй удах тусам нь яасан бэ гэхээр гомдож эхэлсэн. Гомдол удаан үргэлжлээд даамжрахаараа юу болдог вэ гэхээр харуусал болдог. Харуусал удаан үргэлжлэхээр юу болдог вэ гэхээр үзэн ядалт болдог. Тэгвэл би та нараас асууя. Үзэн ядалт хайр мөн үү? Ха? Үзэн ядалт хайр мөн үү? Юу гэж бодож байна вэ? Мөн. Хамгийн том хайр. Яагаад гэдгийг хэлье л да. Хамгийн их хайрладаг хүнээ л хамгийн их үзэн яддаг. Үзэн ядалт гэдэг бол яг үнэндээ уруугаа харчихсан хайр. Тэр аяга хөмөрчихсөн юм шиг хайр байхгүй юу? Хэрвээ тэр хүн чиний сэтгэл дотор ямар ч байр суурь эзэлдэггүй байсан бол чи үзэн ядах нь байтугай хэсэг хугацааны дараа мартчих байсан. Хайртай хүн ээж тэр. Гэтэл үзэн ядаад байна гэдэг бол энэ өөрөө хайр муу юм. Зүүдэнд минь л ирдэг хүн. Зүүднээс өөр газар ирэхээ байцсан хүн хаана байх вэ? Тэнгэрт, диваажинд тийм үү? Яг одоо хаана байгаа вэ гэхээр би нэг юм хэлэх гээд байна л да. Таны нэрний өмнө байгаа. Дэвтрээ гаргаад үзэх юм бол нэрний чинь өмнө нэг үсэг байдаг. Цоодлын хулан найраг шүлгэлэхдээ ааваа би таны хазайлгаж болохгүй титэм шиг нэрээр чинь овоглосон. Халуун зүрхний чинь уярал хайр гунигийг хүртэл өвлсөн. Өргөстөө орчлонд бүдрээд уйлж суухдаа хүртэл өлгийг минь сийлсэн аав байдаг болохоор амьд явж чаддаг аа гэж бичсэн байдаг. Эр хүн уйлдаггүй юм аа гэдэг. Гэхдээ нэг юм асууя. Энэ дотор байгаа хөвгүүдээ та нарт нулимс байгаа юу? Байгаа мөртлөө эр хүн уйлдаггүй, нулимсаа гаргадаггүй, цусаа гаргадаг энэ тэр гэж ярьдаг тийм монголчууд. Гэхдээ огт уйлдаггүй мө гэсэн чинь тийм биш, уйлдаг. Хэзээ уйлдгийг гэсэн чинь монгол эрэгтэй хүн. За ингээд аав маавыгаа ажиглаад байхад ихэнхдээ согтуудаа уйлдаг. Авдрынхаа өмнө суучихаад өнгөрсөн баларсан үхсэн хатсан хүн яриад уйлж байгаа эрэгтэй хүмүүсийн 80% нь ээжийнхаа тухай ярьж уйлдаг. Тэгээд тэд нар уйлж байхдаа өгүүлбэр нь ямар ч төгсгөл байдаггүй. Эрэгтэй хүн хүүхэдтэй маш адилхан шинж чанартай. Хэрвээ итгэхгүй бол өнөөдөр миний дундаар лекц дуусахаар гэртээ очиод аавыгаа зурагт үзээ сууж байгаа нь Google-д кино үзээ сууж байгаа нь нууцаар харах хэрэгтэй. Тэгэх юм бол тэд нар аналитикийн хувьд бүр ингэж үздэг. Ингээд бүр ингэ нүүр нэг Google-д кинонд орж үздэг. А тэр гадаа тоглоод орж ирэхгүй байгаа хүмүүс чинь цамцтайгаа маргааш явна ч гэх шиг те. Ингээд жоохон хүүхэдлэг авирууд ихтэй байдаг.